За, сайн байцгаана уу? Би өнөөдөр нөгөө Troll X Tower ингээд цөний юм дээр ингээ унтсан шүү дээ. Тэрийг одоо өнөөдөр дахиад гүйцэх гэж одоо ингээд дахиад тоглож байна. За, тэгээд ер нь бол troll хэсгүүд дээр troll хийлгээгүй. Тэгээд та нар маань subscribe дараарай. Би нэг юм бичлэг хийх гэж 10 удаа нөгөө рекорд хийж авдаг. Тийм болохоор намайг дэмжээрэй. Тэгээд 6 сарын 4-нд энэ бичлэг рекорд хийж байгаа боловч хэзээ орох нь мэдэхгүй шүү. Тэгэхээр би амжихгүй байгаад гэсэн үг. За, тэгээд энэ ногоон ганцхан болдог гэж бодож болохгүй. Ногоон нь бас нөгөө юу болдог, ногоон тэгээ цагаан ч гэсэн болдог. Тэгэхээр бүгдээрээ болдог. Алин дээр нь явсан болно гэсэн үг. Тэгэхээр за, тэгээд ингээл яваад яваал байна. Тэгээд намайг дэмжээрэй л гэж хүсэж байна. Энэ дээр би амиа асуулахгүй явахыг сурсан. Ер нь бол бага багаар явж байгаа. Тийм, тэгээд энэ бол тиймэрхүү. Энэ бол тэгээд нэг хүн намайг тусалсан. Ингээд хамтдаа байгаа л гэсэн. Улаан дээр ашиггүй гэж хэлсэн юм би зүгээр. Чанга байт юм байна. Тэгэхээр нөгөө хавж байх болохоор хариуцлага бүр өндөрсөж. Энэ алга болдог зам болохоор ганц явсан би. За, энэ дээрээ нөгөө туршилт 1 2 гэж яваад байсан шүү дээ. Туршилт 2-оо энэ дээр хийсэн би. Мэдсэн бол ингээд юу мэддгийг, яадгийг, хэр хэмжээтэй байх ёстой юм. Зөв юм бэл. Сая 150 найруулах 100 тийм үү? Илүү өгч үү? Цоо. Тэгээд их гараа мараа өгч хийхгүй. Тэгээ сая ингээд ингээд хэцүү юм илээ ярихаа болчихоор ярьдаг болохоор тэгээ би дууллаа одоо. Линга гүли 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 ваца лингагу лингагу линга гүли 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 ваца лингагу лингагу. Тэгээ хүний шүн гэгээ зөгч. За, тэгээд энэ цэнгэр рүү ороод ирсэн. Тэгээ сүүлчээс хоёр дахь хөнгө. Яа, тэгээ аймар баяртай байна би. Аба. Тэгээ эндээс шууд иш үсрэх гэж үзсэн, чадсан. За, тэгээд нөгөө юу гүйлдэг юм байдаг штэ, нөгөө улаан лазер, тэрнээс би аймар айдаг. Тэгээд тэрнээс айгаад ингэж авч турсан. Тэгээд тэрэн дээр бол үхээгүй. Тэгээд бас нөгөө энэний жижигхэн дээр нь явхаас юу айсан бас. Аваад ирэлцсэн. За болсон би ялчлаа. Ингээл. Одоо энэ дээр бол би ингээд яагаад дотогшоо орсон бэ гэхээр хурдтай явдаг юм дээр би ингээд дотогшоо орохгүй бол чаддаггүй байхгүй юу. Тэгээд дотогшоо орсон. Энэ дээр бол гадагшаа харсан. Тэгээд лазераас би айдаг гэж хэлсэн. Тэгээд энэ дээр бол маш их айсан би. Хэцүү юм билээ. Хэцүү юм билээ бас. Энэ дээр бол би бичлэг үзээ мэдчихсэн. За, ингээд төшөө ороод явсан. Ингээд явсан. За, ингээ би ялчихлаа. За, дараа өөр юу хэлмээр байна хэлээрээ. Тэгээ энэ бол миний хамгийн урт бичлэг. Зөндөө хичээсэн бас баярлалаа миний бичлэгийг хайрлаж үздэгт. Тэ. Тэгэхээр дараагийн бичлэгээр уулзцаая түр. Bye. Дараа уулзъя.